Рэмдрүүгийн үзэгчдээ яг одоо 20 цаг 36 минут болсон байна. Сэний телевизийн асуудал хүндсэн 9 цаг хилцүүлгийн ээлж дугаар студиэс шууд хүрэхэд бэлэн боллоо. Тэгэхээр нийслэлд 4-р сарын 15-наас эхлэн за авто замын бүтээн байгуулалтын ажил өрнөх гэж байгаа. За энэ зам бол нилээд хідэн уулзрыг шинчилж засварлана. За өнөх хүрээнд бас тодорхой хэсгүүдийг хаана гэсэн ийм мэдээллүүдийг олдны зүгээс өгч байгаа. Үүнтэй холбоотойгоор Тэврийн хэрэгслийн улсын дугаараар нэнгэлж 7 оногт 2 удаа хязгаарлан хөдөлгөөнд оролцуулна гэсэн ийм хувилбарыг бас нийслэлийн удирдлагуудын зүгээс иргэдэд санал олгож бас санал асуулга явуулж байгаагийн тус тодтох хэрэгтэй. За тийм учраас бид зам засварын ажилтай холбоотойгоор үнэхээр Тэврийн хэрэгслийн улсын дугаараар нэнгэлж хөдөлгөөнд оролцуулах нь зөв үү альсвал буруу юу? Үүнээс өөр гарц гаргалгаа ер нь байгаа юу гэдэг талаар ярилцахаар студидтэй зочид өрсөн байгаа. Ингээд өргөдөө ирсэн зочдоо танилцуулъя. Тэгэхээр замын цагдаагийн албаны урьдчилсан сэргийлэх олон нийтэд харилцах хилцсийн дараг хурандаа бүх бат бидний урилгыг хүлээн авч ирсэн байгаа. Тань баярлалаа. За мөн хуйч Батмөх ирсэн байна. Мөн авто замын хөдөлгөөний аюулгүй байдлын ассоциацийн тэргүүн Инхтүр юм өргөдөө ирсэн байна. За нийслэлийн авто зам хөгжлийн газрын орлогч дарга Индра гих бас албан тушаал ирж бас тодорхой авто замын ямар ажлууд хийгдэх вэ гэдэгт бас тайлбар өгөх ёстой. Харах ирээгүй байна. За бид нэр яг энэ дугаарын хязгаарлалтын хүрээнд хөндөж ярилцах юм а үзэгчтэй. Тэгэхээр 4-р сарын 15-наас эхлэн бүтээн байгуулалтын ажлууд эхлэнэ. Тэрнээс өмнө иргэдээ санал авч байгаа. Ер нь дугаарын хязгаарлалтыг хийхгүйгээр зам засварын ажлыг ер нь хийж болох юм уу болохгүй юм гэдэг зүйл эхлээд ярьмаар байна. Гэтэл би эхнийхээ замын цагдаг алднаас асуумаар байна. Ер нь Улаанбаатар хотын замын төгжрөл гэдэг юм яг юунаас яг ямар учир шалтгаанаас ингэж төгжрээд иргэд бухимдаад байна вэ? За нийт телевиз үзэгчдийнхээ өрийн мэндийг хүргэе. За Улаанбаатар хотын замын төгжрлийг одоо надаар хэлүүлдэг хүн болго мэддэг болчихжээ. Ер нь бол ингээд олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүд мэдээллийн агентлагуудаар маш сайн мэдээлэл өгч штэ энэ замын төгжрөл юм унаас болоод байна гэдэг хүн болго мэддэг болчихжээ. Одоо зүгээр хамгийн наадлын жишээнүүдийг би хэлээ л да тийм. Тэврийн хэрэгслийн тоо маань жилд Монгол улсын хилээр 45-аас 70 мянган тэврийгсэл орж ирж байгаа штэ. 45-аас 70 мянган тэврийгсэл орж ирж байгаа хилээр. Эннийх нь 50-60% нь Улаанбаатар руу төлчихэд байгаа. За одоогийн бодлоор бидний тооцоолоор Улаанбаатар руу 500-аад мянган тэгс хөлгөнд орсон явж байна гэсэн юм тооцоо байгаад байгаа. Өдөрт. Тийм өдөрт. За нэг хүчин зүйл маань юм байж болох гэж байна тийм үү. За хоёрдугаар тэгвэл эднийг одоо 40-50 мянган тэгс орж ирээд 500 мянган тэгсэлтэй болоход энийг тагсан нэг дид бүтцийн замын хөгжлийн асуудлууд явагдсан уу гэвэл бас бүгдээр нь мэдэж байгаа. За нэг хоёр дахь хүчин зүйл нь энэ байж тийм үү. За энэ олон тэврийн хэрэгслүүд хөдөлгөөнд орцоод ингээ явах зогсоолын асуудал шаардлагатай болно. Энэ зогсоолын асуудал маань ямар хуваав лээ гэдэг бид нар бас л мэдчих. За үүнээс болж бас л энэ төвчрөл гэдэг юм чи үүсч байна тийм ээ. Тэгээд дээрэс нэмээд ингээ тэврийн хэрэгслийн зөв тогтлоор нь ярих юм бол 1000 хүнд ноодох тэврийн хэрэгслийн тоо одоо 200-аас 230 болох юм бол тэр хөдөлгөөн зогцолт хүндрэл үүсээд нийтийн үйлчлэгийн тэврийн хэрэгслийг давуу хэрэгтэйгээр явуулдаг олон улсын практик юм жишээ байгаа. Тэгэхэд энэ тэгэхэд одоо та бодоод үзтээ сая 500 мянган тэврийн хэрэгслээ ингээд 1000 мөнгө ногт тэрэгслээ тоогоор бодоод үзэхээр одоо Монгол улсад хэд ногтоод байна. Тэгэхээр зүү тогтлоос ямар хуваарь давчаад байна гэдэг нь ойлгомжтой. Тэгэхээр энэ бол яалтч хүний хүчин зүйл нэг хүчин зүйл болчиход байна шүү дээ тийм ээ. Яалтчгүй. Тэгээд дээрэс нэмээд одоо бас ер нь бол олон хүчин зүйлүүд байна. Зүгээр ингээд яг одоо санжаагаараа дуртахад л одоо энэ хэд вэ шүү дээ. Жишээлбэл одоо галтрын хөдөлгөөн. Одоо төмөр замыг ингээд яг Улаанбаатар хотын чинь дундуур тэг дундуур нэг хөндлөн гараа явцсан. Тэгээ энийг цааш нь ярих бол хот төлөвлөлттэй холбоотой шүү дээ. Тэнгүүд төмөр замын уртлын хойтлын айл өрхүүдийн нүдний ялгаа арилна гэдэг шиг тооны ялгаа нь баг урталтай илүү болцсон тий. Тэгэхээр энэ нөлөөлөд ингээд 17-18 минутанд нэг гал тэрэг яваад ингээд хөдөлгөөн хаагаад хахаар нөгөө ачаал нөгөө төвжрэл гэдэг юм чинь энэ бас тодорхой хэмжээгээр үүсгэдэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ хүртэл ингээд энд нөлөөж байна. Одоо ингээд бид нэг харж төвжрэл яриалаа, зам яриалаа тий. Хөдөлгөөний менежмент яриалаа. Тэгвэл манай жолооч нар өөрсдөө ямар сэтгэл хариуцлага байгаа вэ гэдэг бас л ярих асуудал. Одоо ингээд уул зэр дээр очивол үтгэж захын жолооч намын хөдөлгөөн дэрмийн 12-2 гэдэг одоо хөдөлгөөн нэг ортисэн тэмдэглэсэн хөдөлгөөн саад болохоор бол орохыг хөвлөн нүүлнэ гэсэн залтуудаа бүгд чөччихөж байгаа. Айлсах гэж төрүүлж орохгүй. Тийм бүгд л одоо модер мэдж байгаа шүү дээ. Одоо тэмдэглэсэн хэрэгслийнхаа уртлын хэсгийг хийж аваал ингээд бүгдээрээ очивол гацаалах гацаалц гэж чинь. За ингээд энэ гацааг юу гэж ирж гаргаж ийнхээ замын цагдаал гэж гаргаж байгаа. Тэгэхгүй бол ерөөсөө тэгэл тэр одоо юу гэдгийг өдөр жөнгөө тэр зогсоол. Тэгээд тэр зогссоос нь болоод өдөрт Улаанбаатар хотод 400-аас 470 зам төрийн осол бүртгэгдэж байгаа. 400-аас 470 зам төрийн осол бүртгэж байгаа шүү. Ингээд энэ зам төрийн ослууд бүртгэгдэж байгаа юм чинь энэ гасан осол болгон дээр цагдаа ирнэ гэж ингэж бодох юм бол
тэр цагдаа одоо бидэрт төслөөт байхгүй. Нисч ирдгүү штэ. Бид нэр адилхан л хүмүүстэй адилхан машинаар ирж байгаа. Тэгвэл тэр ослолгон дээр очихын тулд нөгөө төгжрлэр чи бид нар ирэхин тулд адилхан төгжрч байгаа. За зарим нь бууга гүйж байгаа та нар харж л байгаа. Тэгэд ийм хүчин зүйлүүдээс болоод одоо энэ замын маань төвчрөл үүсэж байгаа штэ. Ер нь үүсэж байгаа. За маш баярлалаа танд. Тэгэхээр би инхтер танаас сумаараа 2012 оны 8 дугаар сард нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлаас шийдвэр тогтоол гараад за замын хөдөлгөөний ачааллыг бууруулах хид хідэн бас арга хэмжээ авсан байдаг. За нийтийн тээврийн хөдөлгөөнийг нийтийн тээврийг зөвхөн 1-р гинэгээр явуулнаа гэдэг юм уу. Төрийн албан хаагчдын ажиллах цагийн хувьд өөрчлөлт орууллаа. За мөн нөгөө нэг тээврийн хэрэгслийг улсын дугаараар нь ангилж оруулаа гэдэг. Энийг ер нь тэр та хэр үр дүнгөө өгсөн ажил гэж боддог байна. 2012 онд чинь Улаанбаатар хотын хэмжээнд 200 гаруй мянган автомашинтэй 2012 оны 10 сараас эхэлж мөрдөж эхэлсэн байхгүй юу. 1-р игнэ гэж хэлсэн дугаарыг хязгаарлалт нь 212 мянган шүү дээ. Одоо 2018 он 511 мянган машинтэй баг тийм. 2017 онд тоологцсноор 511 мянган машинтэй. Тэгэхээр 2012 онд байсан төвжрэл тэрнээс хойш одоо хоёр дахин нэмэгдсэн байна шүү дээ тийм. 2.1 хэдчихэ. Тэгэхээр тэр үед байсан төвжрэл яг л юм байсан шүү дээ. Инээс ч харин гайгүй байсан. Бид нар яг анх тэрийг мөрдүүлээд эхэлж байхад. Тэгэхээр одоо бол дугаарыг хязгаарлалт ач холбогдолгүй болцсон гэсэн үг. Ач холбогдолгүй болцсон. Одоо нэг өөр арга сонгох, судлах ийм л асуудал байна. Тэгэхээр яг ямар арга олох вэ? Таны хаар. Энийг яривал их удаан цаг авна л да. Юу гэхээр бид нар 70-80-аад онд оны одоо өндөр хөгжилтэй орнууд 70-80-аад онд яг одоо манай хэрэгжүүлж байгаа энэ бодлогыг хэрэгжүүлж ирсэн. Тэр үед автомашин жилд өндөр хөгжөөд ирсэн өндөр хөгжилтэй орнууд гүүрэн зам барих шаардлагатай нэг төвшний нэг төвшин тогтолцоогүй байх ёстой гэсэн автомашины тоо ихсэнгүү замаа өргөтгөөд уулзаараа өргөтгөөд автомашиндаа бүх юмаа зориулод ингээд эхэлчихсэн үе байхгүй. Тэгэд яваад ихэсэж яасан гэхээр яг тэр чинээгээрээ ерөөсөө замын хөдөлгөөн гэдэг чинь өөрө урсгал ус шиг байдаг. Тэгэл хаан зам байн тэрнгүүрээ ингээд автомашин битүү ингэж дүүрчих ийм юутэй тогтолцоотой. Тэгэхээр яг тэр 70-80-аад оны хөгжилтэй орны тэр асуудал өнөөдөр манай дээр тулгарангууд бид нар тэдний одоогийн хэрэгжүүлж байгаа туршлагыг хэрэгжүүлэхгүй тэдний хийсэн ямиг алдаануудын араас нь ингээд яваад байгаа байхгүй. Төгжрэл гэдэг бол яг автомашин хөгжиж байгаа. Ер нь хөгжиж байгаа оронд бол бүгдэнд нь байсан. Жишээлбэл үзэлтэд өндөр хөгжилтэй орн жишээлбэл Токио гэх чинь 11 сая автомашинтэй. Токио хотын иргэдийн 90% нь нийтийн тээврээр явж байгаа. 6% нь автомашинаар явдаг. Бээжин гэх чинь 34% нь автомашинаа хэрэглэдэг. Энэ тоо манад болоод ирэнгүүт 67% болчихж байгаа байхгүй. Өөрөлдвөл бидний Улаанбаатарчуудын 67% нь автомашин унах сонирхолтой. Бид нар автомашинд хит ийм ойрхон ард түм болсон. Тэгэл ингээд яривал их юм байна л да. 1 км-д бид нар хэдэн хувийн машин унжин, 5 км-д хэдэн унжин. За 10 км, за тэгээд тэрнээс дээш хэдэн хувийн автомашин хэрглэж гин гэд ингээд яваад байх юм болоод. Тэгэд энэ дээр товчхон хэлэхэд тэр 70-80-аад оны одоо тэр хэрэгжүүлж байгаа туршлага чинь одоо яг манай хэрэгжүүлэх гээд ингээд эхэлж байгаа туршлага байгаа байхгүй. Тэгэнгүүт одоо та нар мэдж байгаа маш олон орнд энэ гүүрэн замаа эргээд буулгаад эхэлсэн. Би энэ гүүрэн замыг жишээлбэл зөв буруу гэдгийг бол би шууд утгаар нь хэлмээргүй. Зүгээр тооцоо судалгаатай юм байгаа байлгүй дээ. Зүгээр би бусад орнд яаж байгааг хэлээд чинь. Жишээлбэл Сеулд манай үзэгч нар Сеулд амьдарч байгаа одоо монголчууд аягүй маш их мэдж байгаа. Сеулд ийм гүүрэн замыг эргээд явган үний зам болгосон. Тэгэл хамгийн бидний хамгийн ойрхон жишээ байхгүй тэнд ингээл зүлэг явган үний зам тэгэл үйлчлэл яг ингээд дээрс нарахад зам ингээд замын элементүүд байж байгаа байхгүй тэнд бүх юм тэгэд явган үний зам болцсон. Зүгээр яг яах ёстой юм бэ гэдгийг юм уу бус доорнд яадаг юм бэ гэх юм би дараагийн асуултнаас эхэллээ. За баярлалаа танд. Тэгэхээр бид бас хуульчийг студид өрсөн байгаа. Тэгээ ягаад өрсөн бэ гэвэл бас хуулийн талаас нь энэхүү дугаарын хязгаарлалт маань үнэхээр хуулийн дугуй явж гинэ хууль бус байна уу гэдгийг би бас хуулийн гаргалгах гарах гэж өгөөч гэгээд өрсөн байгаа. Гэхдээ хуульч гэхээс илүүтэйгээр би иргэн талаас чинь танаас асуулт асуумаар байна. Дугаарын хязгаарлалт, автомашины дугаарын хязгаарлалтаар замын хөдөлгөөнд оролцуулах энэ шийдвэр тань ер нь хэр таалагддаг вэ? Та бол жишээлбэл одоо бол
7 хоногт нэг удаа тэврийн хэрэгслээ унахгүй яг тавьж байгаа шүү дээ тийм ээ. За ер нь бол миний бодож байгаа бол мэдээж оролцож байгаа хүмүүс өмнө шалтгаан ярьлаа. Ягаад дугаар ингэцэлт хийх болсон шалтгаан. За одоо байгаа үсээтэйгээ нөхцөл байдал. Тэгээд одоо ер нь энэ нөхцөл байдлаас яаж гарах вэ гэдэг арга замын талаар ярьж байгаа. За би хуульчийнхаа хувьд бас нэг хэдэн зүйл анзаарсан. За анхын дугаарын хязгаарлалт бол 2012 онос эхэлсэн. Нийс иргэдийн урлын төлөөлөгч тогтоол гараад шийдвэрлсэн. За үүнтэй холбоотойгоор бол 12 оноо болон 14 онод нийс иргэдийн төлөөлөгч урлаас нэмж шийдвэр гарсан байт юм байна. За энэ нь тухайн дугаарыг хязгаарлалтыг зуны болон өвлийн бүсчилт хувааж гаргасан гэдэг юм. За одоогийн зохицуулт юм байна. А тухайн энэ нийс иргэдийн төлөөлөгч урлын тэргүүлэгчийн тогтоол бол нийс иргэдийн төлөөлөгчтэй хурлын тогтоолыг үндэслээд тухайн баяр ёслол буюу цагаан сар сургагчдын хичээл оролт баяр наадмын өдрүүдээр нийслэлийн засаг дараа захирамж хаад бол яг тухайн нэгээс хоёр өдөр үед юм тухайн баяр өдрүүдээ автомчны тээвэр хэрэгслийн замын хөдөлгөөнд оролцох хуваарийг зохицуулж байсан юм байна. За ер нь бол хууль зүйн талаас миний харж байгаагаар бол хууль ярих нь бол мэдээж бид үндсэн хуулиас эхлэх ёстой байх гэж бодож байна. За үндсэн хууль дээр бол одоо 1992 татгалзсан үндсэн хууль дээр бол нэг маш том хүний эрхийг дээдлсэн зүйл бол өмчийн асуудлыг ярьсан. Энийг бол өмчлөл зөвхөн төрийн өмч биш, хувийн иргэн өөрөө өмчтэй байна гэсэн төр болно. Хувийн өмч гэсэн хоёр өмчийн заагаалч гэсэн. За үүнтэй холбоотойгоор бол өмчийг бол зөвхөн хууль заас үнсэр хязгаарлана гэж үндсэн хуульд заагаад өгсөн. За үүнтэй холбоотойгоор бол үндсэн хууль 16 дугаар зүйл заасан хүний эрх төрөл хүмүүс үүд төдх болон хөдөлгөөлөнг олж авах эзэмших түүнийг захиран зааж бүрэн эрхтэй гэж зааж өгсөн. За автомашин гэдэг бол тухайн хүний өөрөх нь өмч ингэсэн дөвөл хөдлөх өмч. Тэр өмчийг хүн өөрөө эзэмшж болно. Ашиглаж болно. Цахирын цацуулгын бусад худалдаалж болно. Аа, замын хөдөлгөөнд оролцсон юм бол миний ойлгож байгаа бол тухайн энэ өөрөлт хөдөлгөөнгөө ашиглаж яах гэж үзэж байна. Тийм учраас бол энэхүү автомашиныг замын хөдөлгөөнд оролцож чадах нь бол хууль зүйн талаас нь бол үндсэн хууль заснаар бол зөвхөн хууль зас үндэслээр л энийг хязгаарлах хэрэгтэй гэж би ойлгодог. Тийм учраас бол нийслэлийн иргэдийн урлын зас гараад байгаа тогтооллон нийслэлийн засаг зэрэг гараад байгаа захирамжууд бол ер нь хуульд нийцэж байгаас илүү хуульд өөрөө энд гарч байгаа үндэслэл хууль байх ёстой. Тийм учраас энэ хуулийн дагуу гарч чадаа. Энэ асуудлыг улсын хурал хэлцэж хууль болгон гарах ёстой гэж тайлх гээд байна. Тийм. Нэгэнтээ автоэрийн тухай болон замын хөдөлгөөний аюул байдлын тухай бол халбар тухай хуулиуд энийг бол хийж өгөх ёстой. Одоо энэ нийслэлийн иргэдийн үйл гараад шийдвэрүүдийг бол тэгж ойлгож байгаа. За баярлалаа. Танаас би төрнийхөө асуултыг тодруулмаар иргэн хүний хувьд дугаарын хязгаарлалт хүндрэлтэй өнө хүндрэл байна уу гэж асуусан. Тийм ер нь бол би бас цэвэр үйлчлэгэнд оролцож байгаа бас би ч нэг ажиллаа гэдэг найз нөхдөөсөө асуусан, ярилцсан энэ дугаар хязгаарлалт бүгд энэ одоо сүүлийн одоо энэ 4 сарын 15-ны гарах шийдвэрс хамаарат хүмүүс ярьж байна л да. Тэгсэн юм жолооч нар бол ер нь бол иргэдийн харж байгаа бол ер нь бол одоо ингээд хоёр үеийн хязгаарлалт бол буруу гэж ер нь үзээд байгаа. Тэгээ миний ойр дотны хүмүүсийн хувьд би ч гэсэн өөрөө таа гэсэн тийж үзэж байна. Ер нь бол өмнөх шийдвэр бол одоо зөвхөн сүүлийн хоорондын төгсгөлөөр тухайн нэг өдрийн хязгаарлалж байгаа шээ. Энэ өдрөөс энийг бол яг нэгэд гасан шийдвэр бол дагаа явж лээс. Одоо хоёр өдрөөр хязгаарлалт гэхээр бол тухайн нэг өдрийнхээ ажлыг бас алдчихгаа л бас шийдвэр хэрэгтэй өдрөл ирэх бороолах гэж байна. За баярлаа. Тэгэхээр бид автомашины тээврийн хэрэгслээ, тээврийн хэрэгслийг улсын дугаараар нь ангилах асуудлыг хөндөн ярилцж байгааг үзэгчтэй дахин сануулъя. Синеглизийн пэйж утсаар бас шууд хүрч байгаа. Та бүхэн бас яг үнтэй холбоотой санал хүсэлт, замун зочтоос мань асуух асуулт байвал бас илгээж болно. Бид дор бүрэн тэмдэглэж бас зочтоос асуух боломжтой байгаа. Тэгэхээр Харат бус микс судалгааны байгууллагаас Улаанбаатар хотод оршин суудаг сонгуулийн насны 1000 гаруй иргэнээс за нийслэлийн удирдлагуудаас санал олгоод байгаа хоёр хувилбар ер нь таалагдж гинүү таалагдахгүй байна уу? А гүрэн гарц барих тохиолдолд 7 оны 2 өдөр дугаараар хязгаарлах ёстой юу, ёсгүй юу гэдэг юм судалгааг авсан байгаа. За ер нь ганц Харат бусын микс судалгааны байгууллагач гэлтгүү. А мэдээ мэдээллийн сайтууд бас энэ хөө судалгааг явуулж байгаа. Замын цаг замын цагдаагийн албач гэсэн өөрийн пэйж дээрээ бас санал асуулга явуулж байгаа. Тэгэхээр найруулагч өгөх бах дэлгэцэнд микс судалгааны байгууллагаас 1000 хүнээс судалгаа авахд 76% нь дугаарыг хязгаарлалтанд одоо дугаарыг хязгаарлахыг эсэргүүцсэн байна. За Icon Segment сайтын санал асуулгад 6400 орчим иргэн бас оролцож саналаа өгснөөс за дугаараар хязгаарлахыг дэмжихгүй гэж саналаа өгсөн иргэдийн иргэд 28.7% эзэлж байгаа.
За өөр бас арга зам байх ёстой, өөр арга зам юу байна гэж иргэн 30 орчим хувь нь бас ийм санал өгсөн байна. За мөн мэдээ цэгмийн сайтаа санал асуулга явуулсан байгаа. Санал асуулгад оролцсон иргэдийн 78% нь за мөн л энэ дугаарын хязгаарлалтыг эсэргүүцсэн байгаа юм а. Тэгээд замын цагдаагийн албанаас би бас тодруулж сурах маань таа өөрийнхөө пэйж хуудасаар санал асуулга явуулж байгаа тийм ээ. Тийм. Тэгэхээр яг иргэд маань бас яг энэ санал асуулга дээр хэрхэн яаж хандаж байна вэ? Биш энэ ийм юм байна маа. Энэ дугаарын хязгаарлал одоо энэ ч хуульчлагдсан тоггүй. Цохиргоны ерхүү хуулиар энэ иргэдийн одоо ашиглаж одоо энэ чинь үйл ажиллагаанд нөлөөлөх гэдэг шүү дээ. Өдөр өглөө хөдөлгөөнд оролцсон явж байгаа. Тэгэхээр энд ийм юм зохион байгуулалт ажил зохион байгуулах юм бол санал авах хэрэгтэй юм гэсэн тэрний тав аавч. Энийг заавал хязгаарлахгүй байх боломжтой шүү. Бүгдээрээ гацаа явж ийл. Одоо хөөлч мөөлчгүй цагдаа магтаагүй бүгдээрээ сайхан гацаал 500 байгаа. Тэгэд орон нутгаас одоо Монгол улсад 900-аад нэгэн тээвэр хэсэл байна. Дээрээс нь одоо ингээд нөгөө орон нутгаас анги ороод ирвэл автомашин нэг 700 гар байгаа. Тэгээ Улаанбаатар хотын 800 үрэхгүй асфальт км зам дээрээ бүгдээрээ одоо ингээд 450 зам дээрээ бас тэрийг бүртгэж байгаа. Бид нар дугаараар хязгаарлаад байгаа. Нэгдүгээр нэгээр явуулахгүй. Тэгээд 400 цагтаага бүгдийг нь аваач 12 цаг ажилуулад байгаа. Тэгээд дээрээс нь ингээд менежмент хийгээд байгаа хөдөлгөөн янз янз. Ингээд хахад өдөрт 450 зам дээр бас үлдэж байгаа. За одоо тэгээ бүгдээрээ гараад тэрийг. Уу хамаагүй шүү дээ. Машин унаад явъя л да. Чөлөө тэр. Тэгтээ тэр би зүгээр өөл хөдлөх тэр өөл хөдлөх хөрөнгө байгаах машин. А зүгээр бид нэр ашиглалтанд нь алдчихж байгаа зүйл бол биш байгаах. Тэ мэ? Хурааж аваад байгаа юм шиг. Тэгтээ тэрийг унаа явж хат болохгүй юм байхгүй шүү дээ. Бүгдээрээ энэ хуулиараа тийм л юм чинь одоо тэгээ цагтаа ингээд одоо хүмүүсийн сэтгэхгүй ямар байна гэхээр би түр хэлсэн шүү дээ. Дөрмөө мэдхгүй. Би ерөөсөө нэг эрэгтэй хүн. Тэгэл би гацаана. Дөрөө мэдхгүй шүү дээ. Одоо би мэдхгүй гэдэг нь би өөрөө мэдээд байгаа байхгүй. Яг л бол би тэр зам дээр очиод хүмүүсээ зөндөө асуулах асуудаг байхгүй. За та ямар дүрмж өччих вэ? Мэдхгүй шүү дээ. Ихэнх нь мэдхгүй. Яач вэ гэдэг асуух тийм ээ? Тийм яач вэ гэх нь мэдхгүй байхгүй. А мэдхгүй болохоор ч өчөөд байгаа. Тэгээд дээрэс нь юмээс соёлгүй. Айгүй тийм хариуцлахгүй байхгүй. Зүгээр би өвчгөл болоо. Одоо ингээд бид нар хязгаарлаад байхад ийм байгаа юм чинь. Тэгээд сэтгэл зүйн ерөөсөөр нэг хин нэгэнд найдцсан. Сэтгэл зүйн. Энэ хүн нэгэн ирж энийг төгчөөж гарах хэвээр би болж өччих хэвээр гэдэг сэтгэл зүйтэй болсон. Босод орон цагдаа төгцүүлдэг нэг ч орон байхгүй одоо. Ер нь цагдаа байхгүй бол дураар орчихгүй л гэдэг бол зурлууд тийм үү? Одоо цагдаагийн байгууллага энэ бодлого нь цагдаагаа энэ нэг хитэн уулзруудаас гарах гэж байгаа. Тэгээд дугаарын хязгаарлалт байхгүй болгоод бүгдээрээ ингээд энэ санд асуулгаа хийгээд машинаа бүгдээрээ унаад явах хэвээр. За. Гэхдээ ийм л юм руу очих хэвээр байхгүй. Цагдаа эн чинь хуулиараа бид нар ийм үүрэггүй. Үүрэггүй байхгүй. Цогцолтыг үүрэг байхгүй. Зүгээр яг хуулиндээ юугаа заасан байдаг вэ гэхэд цагдаа зайлшгүй шаардлага давхцуу үүсэн зүйл байгалийн одоо тэгэд манай нөгөө улсд чинь бас нэг хамгаалалт их явагддаг шүү дээ. Төрийн өндөр дээд хэмжээд босод орны энэ бол ерөөсө бүх орнд явагддаг зүйл. Энэ чиглэлээр хамгаалалт авч байгаа тохиолдолд цагдаа зохицуулах ёстой. Зайлшгүй автоваар том хэмжээний нөгөө аваар тослох гэсэн бол зохицуулах ёстой. Босод үед бол цагдаа тэр зөрчиж байгаа нөхдүүд дээр хууль сахиулагч хийгээд хариуцлага тооцоо байж хэвээр. Одоо энэ чиглэл рүү явж байгаа. Энэ уулзруудыг ингээ хацаагаад цаглуутаад байгаа нөхдүүдийн сэтгэл зүг цагдаагүй өөрсдөө нь явуулдаг энэ сэтгэл зүг рүү зөрчилдөг болгох сэтгэл зүг рүү цагдаа хуулиар хүлээсэн үүргээ биелүүлдэг сэтгэл зүг рүү явуулж байгаа. Энд дээрээс нь дугаар хязгаарт байна уу байхгүй үү цагдаа ямар ч хамаа байхгүй. Бид нар ч ямар ч хамаа байхгүй. Тэгвэл бүгдээрээ сайхан төгжрөөл явж л байх хэрэгтэй. Энэ зам улаан уусаа ачаал дэлэхгүй л байна шүү. Тэгвэл жил дахиад 40-50 мянган төгрөгийг орж ирүүлэн. Тэгвэл тэр 40-50 мянган төгрөгийг зориулагчсан зам, тэрэн зориулагчсан менежмент, тэрэн зориулагчсан бодлого, тэрэн зориулагчсан тэмдэглэл хаа нөгөө байхгүй шүү. Тэрэн зориулагчсан ядахтаар 5 цагдаа нэмэгдчих хэвээр. Тэгвэл одоо 90 оныхоо бүтцээр л бид нар 510 хэдүүлэл явж байгаа шүү. Тэвэр хэрэгсэл нь одоо 900 мянга болчихлоо юм. Замын цагдаа. Тэгвэл нэг хоёр хүн хурд тэмцэгчтэй болсон юм жинь. Ингээд тэгээд хурднаас болж хүн өөхөд ээ гэж яриад бид нар ингээд тэлцүүлэг хийгээ суугаад шүү. Тэг бүтч байгаа юм хаа нөгөө. Том том юм яриад бид нар суугаад байдаг. Байхгүй шүү. Тэгэхээр харин цагдаа одоо хуулиар хэлээс үүргээ билүүлээ. Нийт сахилгахгүй хариуцлахгүй байгаа нөхдүүдийн арга хэмжээг нь тооцоод тийм ээ тэр ил болон талт хэлбэрээр тэгээд бид нар энэ дээрээ тэгвэл яг хуулиар хэлээс үүргээ билүүлээ зөвчих хэвээр. Тэр төгжрнөө байна уу цагдаа тооцоо ястаа мөн байхгүй. Тэгвэл хин хохирох вэ? Энэ хөдөлгөөнд орсон машин унах гэдэг иргэд л хохирндоо. Энэ иргэд хохирндоо гэж аа. Тийм шүү дээ. Өөр хин хохирох юм бэ? Юу нэ бодож байна уу та нар? Эсвэл би буруу яриад байна уу? Иргэд хохирно. Ягдгүйл манай иргэд чинь энэ хөдөлгөөнд оролцох үеийн сахилгах соёл айгүй муу аахгүй. Статистикч байна. Сайн нэг тэр 67-аа 70% хөдөлгөөнд оролцож байгаа хүмүүсийн 45% нь хөдөлгөөний сахилгах соёл маш муу. Гадаадаас орж ирсэн сахилгах соёлтой хүмүүс, гадаадаас орж ирсэн сахилгах соёлтой хүмүүс 7 хоног л хамгаалалттай манай хөдөлгөөнд. Яг бусдын адил болно. Хэрвээ тэр бусдын адилын адилтаар хөдөлгөөнд оролцоо явахгүй бол тэр хүн тэр байрнаасаа хийчих хөдлөхгүй.
ийм л нөхцөл байдлаар бид нар байгаа. Тийм учраас энэ хөдөлгөөний менежментүүдийг тэр 1-р хэсгийн зохицуулалтын чинь нийт үйлчлэгийн тээврийн хэсгийг энэ олон машин хэрглээд байгаа 67% хүмүүсийг тэр нийт үйлчлэгийн тээврийн хэсгийг соёлтой, сахилгатай хурдан явуулдаг болгоч бол тэрийг сонгоосой гэсэн бодлогын үднэс л хийж байгаа. Тэрнээс бол хин нэг нь тэр нийт үйлчлэгийн тээврийн хэсгийг дэмжиж юм уу явуулах гэдэг та хийгээгүй байхгүй юу? Тэгэр энэ дугаар хязгаарчсан тэрнтэй л холбоотой. Бид 3-ыг, бид 4-ыг энэ нэг 5 хоногийн 4 өдөрт нь чөлөөтэй мөргөлдөхгүй тий нөгөө хуулийн заасны хадагаа явуулчих гээд байгаа энэ үүссэн нөхцөл байдлыг зориулсан арга хэмжээ. Энэ зөвхөн Монгол улсад хийгдэх байгаа юм шиг. Бусад орнд ч хийгдчихсэн. Тэгээ энэ болохгүй маань гэж гэдэг юм уу тэгдэг юм бол одоо бусад орнд бол яаж байгааг хүр орон нутгийн тээврийн хэсгийг хүртэл ажлын цагаар энэ төв одоо юунууд руугаа оруулахгүй хүртэл юм арга хэмжээ авч байгаа шүү. Тэгэд манайх дээр одоо ингээд дугаарыг заалт хийх хэрэггүй хоёр өдөр ингээд болохгүй гэвэл болоод бүгдээрээ хийхгүй. Бүгдээрээ зам дээрээ машин аваад гарыг л таг. Тэгээ санал асуулга дээр ирэх ямархуу бай. Иргэд. Яг одоо 75% нь ер нь олд 65-45% байлаа. Ихэнхийн эсрэг үсэж байна. 65% нь дэмжихгүй байна гэсэн ийм юутай явж ил. Яг чөтгөрийн байдлаар харахад. Тэгээд ер нь бол яг дэмжихгүй л байх л та. Тэ. Тэгээд санал асуулга асуулах хэрэгтэй юм чинь хуулиараа тэгэл асууж байгаа. Ерөнхийдөө одоо бол гүрэн гарцуу нөхөн гарцуу барих уу барихгүй юу гэдэг асуудлыг бол ярих бол одоо бас оройтчихсан юм шиг үлээ. Нэгэнт засгийн газар хоёр улсын засгийн газар хоорондоо яриа тохирчихсон 42 сая долларын өртөг бүхий гүрэн гарцыг бол замын цагдаа болзуур дээр хийхээр болчихсон, барихаар болчихсон. Одоо харин хизээв яах уу, яаж барих уу гэдгийг асуудал яригдчихж байгаа юм бэл. Дугаараар хязгаарлахгүй бол Улаанбаатарын замын хөдөлгөөн таг зогсох уу? Та юу гэж бодож байна? Зогсно. Зогсно. Гэхдээ миний хувьд бол дугаараар хязгаарлах асуудлыг бас одоо нэг дэмжиж идэггүй бас. Яг дугаараар хязгаарлана гэдэг маань өөрөө цаг үеийн асуудал л да. Богино хугацаанд хийдэг арга хэмжээ нь тоххой. Тэрнээс бусад улс орныг ингээд харж байхад тэгэл бүр 5-10 жилээр ингээд хийгээд идэггүй. Тодорхой нөхцөл байдалд улсын дугаараар хязгаарладаг ийм асуудлууд байж байгаа. Төрөнд хуульчийн яриа бол бас ортол да. Жишээлбэл цахирэн зарцуулах гэдэг юм уу, эсвэл зорчих ирэх яг үндсэн хуулиар олгогдсон ирэх хязгаарлагдж байгаа, юу хязгаарлагдж байгаа. Гэтэ бид нарт маш их боломж байдаг юм шүү дээ. Жишээлбэл Бээжин, Токио, Берлин ч гэдэг юм уу, Европ энэ хотууд гэхэд чинь 9-12 сая машинтай багхгүй. Бээжин ч 12 сая машинтай гэж би жилийн өмнө харж ирсэн тийм. Берлин 9 сая машинтай гэж харж ирсэн. Тэгэхээр бид нар чинь 511 гэдэг бол хаана ч үрэхгүй байгаа байхгүй. Бага машин. А нутаг дэвсгэрийн хувьд бол бид нар тэднээс бага биш, бага биш. Зүгээр ингээд тэлэлт яг хотын хувьд бол тэлэлт явахад бол бүрэн нөхцөл байдал бол бүрэн боломжтой байхгүй. За энэ бол том зургаараа. А бид нар юу одоо ингээд би түрүүнд хэлсэн шүү дээ автомашинда зориулсан энэ нөхцөл байдлыг айгүй таатай болгоод яваад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар ийм юм хийх ёсгүй юм. Юу хийх ёстой гэхээр төгжрлийг арилгах бид нар цогц арах хэмжээ авах ёстой. Цогц. Одоо бүр ингээд бүлгэлж одоо явган зорчигч нартай ундаг дугаанд юу хийх вэ? Нийтийн тээврт юу хийх вэ? Автомашинд юу хийх вэ? За би одоо энэ дөрв төр жоохон задлаад ярья. Явган зорчигч нарт зориулсан явгууны зам байна. Маш цэвэрхэн тоос шороогүй таатай аюулгүй байх ёстой. Явган зорчигч. Явган зорчигч тэгжээж би 1 км газар явна. Тэгхгүй явж идэл гинт траншины нүх ухцсан, гинт нэг юм дулааны сүлжээний зам юу ухцсан юм ажил таарлаа. Эсвэл бол гинт нөгөө зам нь ингээ алуу болчихдаг. Маш олон зам байгаа тийм. Тэнгүүдээ машин зам ингээд машинтайгаа замаа булаацдаг. Бид нар хамгийн түрүүнд явган үндэ замаа бэлэн болгох хэрэгтэй. Хүүхдийн тэрэг төрсэн хүмүүс байж гин, хөгшөд хөгсцүүл гэж гин тийм. Энэ нэгдүгээр асуудал. Хоёрдугаар нь бид нар үнэхээр автомашины төгжрлээс хөдөлгөөний төгжрлээс гарах гэж байгаа бол бид нар ундаг дугуй гих метийн жижиг тийм эко тээврийн хэрэгсэл гэдэг юм уу тийм зүйлийг дэмжих ёстой. Дэмжих ёстой. Гэхдээ аюулгүй байдлыг нь бол хамгийн түрүүнд хангацсан байх ёстой. Одоо жишээлбэл би бусад юмд хөрөнгө оруулахаас өмнө энэ явган үний зам, ундаг дугуйны зам тасар их хөрөнгө оруулах хэрэгтэй. Сая ярьж ин л дэ төдөө сая төгрөг 15 км газар тэгэл бас хойшлоор ингээл маргалдаал эхэлж байна. Тэр нэг 15 км биш бүхэлд нь Улаанбаатар хотын сүлжээд нэг дэлгүүрээс гараад нэг гэрлүүгээ нэг театрлаа очиход ундаг дугуй зам бол байж л байх хэрэгтэй байхгүй аюулгүй. Тэгээ очингууд ундаг дугуйны зогсоол юу гэдэг нь те бусад юмнууд нь хангалттай. Ийм асуудал. За ундаг дугуй явж чадахгүй ээ. Би дөрөв хүүхэдтэй яаж цэцэрлэгт нь үргэх юм бэ? Гингүүд нийтийн тээвэр ээж. Одоо энэ нийтийн тээвэр суухгүй, хүмүүс суудгүй.
Ягаад энэ бол нийтийн тээвэр бол дотроо бохор байна тийм үү? Эд пикийн үед хүжирлийн үед нийтийн тээвэр дотроо ингээ хөнгөө явж байгааг та нар маш олон харсан. Харсан уу? Байдаг. А доторх орчин нь таагүй ч тэнд яг масс орж суух тийм боломжгүй. Хоёрдугаар жолооч нарын сахилах хариуцлага нөхцөл байдал нь айгүй хүнд байна. Техникийн хувьд одоо сүүлийн үед хоёр чаттай бос шатчихлаа тий. Сэтгэл үнэмшил байхгүй. Автобус явж байгаа мөргөлдчихэж байна. Жолооч нь тамхи татаад байна тэр дотроо. Маш их зургнууд ингээд фейсбүүкээр яваал гэдэг нөгөө жолооч нарын. Тэрэнс бид нар одоо миний хувьд бол энэ хизээвэ, энэ шинүү, хуучнуу эсвэл зүгээр хин нэг нэг муулахын тулд ингээд мэдээлэл орж ирээд байна гэвэл үгүй. Тэр яг шинэ мэдээллүүд ингээд яваад идэв. Тэгэхээр нийтийн тээвэр таатай аюулгүй байж ийж бид нар цагаараа явдаг дээр нь. Би гэрээсээ ажил дээр 8:30-д очисон байх хэвчтэй юм чинь би 8:10-д гарахад надад нийтийн тээвэр яг энэ дээр би зогсож амж ирэхэд зогссон байх хэвчтэй. Би суугаад амжих хэвчтэй гэдэг юм нарийн юу байхгүй. Гэх мэтлэнгийн юм бусад юм цогц юмнууд байхгүй нь л та. Жишээл тэгэд өөр юу гэхээр одоо би яриад нь шүү дээ энэ том дид үтцийг хөгжүүлэхээс өмнө За ингээд би сая нэг дөрвөн төрлийн юм ярьчихлаа тийм. Тэгэнгүүтээ дээр нь юу байх хэвчтэй вэ гэхээр зохицуулын асуудал. Зохицуулын асуудлыг шийдэхэд аюу амархан байж байгаа. Юу гэхээр зохицуулууд манайхан төлбөргүй байх хэвчтэй гэж яриад байгаа байхгүй. Төлбөргүй бол би нэг жишээ хэлээ л да. Төлбөргүй бол би машина тавиад өдөржинд тэнд орхино. Ажлынхаа гадаа. Надад үйлчлүүлэх гэжсэн зохицуул алдахгүй төвжрээд нэгдүгээр нэг зохицуул ачуулад ингээм юм. Төлбөртэй болох хэрэгтэй. Төлбөртэй болгонгод яах вэ гэхээр одоо чи Синийгийн гадаа машина тавьсан байгаа тий. Эрэнгүүдээ би тавих газар байхгүй зөө. Чиний машин байгаа л. Төлбөртэй болгонгод чи өдөржинд 10 цаг машина тавихад чи 100,000 төгрөг төлөхөд хайрын. Тэрний оронд автобуснд би 500 төгрөг төлөөд явсан надад аюу химнэлттэй. Одоо чамд өөртөө чинь тий. Тэгэхээр олон улсын туршлага байна уу? Байл би олон улсын туршлага яриад байгаа. Зөө би тий энэ улс гэж бас манай дээр ч гэсэн энэний судалгаа жишээл манай ассоциацас хэд хэд удаа хийцсэн байхгүй. Тэгээд за ингээд зохицуулын асуудал байна. Жишээлбэл байгууллагын иргэдэн ажилчид нь танай СИНИГ-ийнх энэ дээр 30% нь л тавь. Бусд үед нь бус зайнд нь 70% нь иргэд тавих хэрэгтэй. Танайх жишээл худалдаа үйлчилгээний газар байдаг. Төрийн байгууллагууд ялгаагүй. Өдөржин машина тавивал өвлөн хурччаал ингээд орчихдаг тий. Үн төлбөргүй энэ чинь аргагүй шин. Тэр өмнө гарч ирсэн нөгөө хяналт байхгүй хэрэгждэг ийм асуудал. За тэгээд өөр юу яж чинь? Өөр зөндөө ингээл нөгөө нөхцөл байдлаа ингээл жижигхэн юм мессеж хэлбэрүүд гэдэг юм уу тий? Ийм асуудлууд бол хийхэд маш амархан манай төвжил бол байхгүй бол. Дээр нь жолооч нар тэгэнгүүд автомашин ингээл 100% 511 мянгуулаа ч юм уу ингээд хөдөлгөөнд оролцсон гэдээ миний яриг сонсож байгаа хүмүүс болох юм байна гэдээ ингээд бас таатай байж магадгүй. Гэхдээ тийм биш. Жолооч нарын автомашины хөдөлгөөнд хөдөлгөөнд оролцоход ашиггүй байх тэр нөхцөлийг хийж эхэлдэг. Өөрөөр хэлбэл би нийтийн тээврээр явах нь надад илүү ашигтай. Очих газараа би очих нь хямдхан, дулаахан, цэвэрхэн, аюулгүй тий. А миний би автомашинаар явах юм бол нэгдүгээрт яах вэ гэхээр би их бензин зарцуулна. Хоёрдугаарт зогсоол олдохгүй, гуравдугаарт надад төгжрөл зогсох юм бол аюул их зардал гаргана. Надад давуу ирэх олдохгүй. Надад тийм нэгдүгээр игнэ байхгүй. Надад тийм хурд хийгээд яваад орчих тийм хязгаар байхгүй тийм орчин байхгүй. Энийг яаж хийж вэ? За одоо та нэг престтэй гэж бодъё заа юу. Одоо энэ ганцхан жишээ л. Би нэг престтэй. Тэнгүүдээ би ингээд өдөржи халтур хийдэг заа юу. Хоёлаа сард нэг жилдээ нэг 31,000 төгрөгийн татвар төлнө. Тийм ашигласны хэлбэр. А өөрөө бол та бол ажил гэр хоёрын хооронд өдөрт нэг за нэг 10 км газар нэг 20 км явна заа юу. Хэдэн литр бензин зарцуулах уу тий? Тэгэд ингээд экологт хор хөнөөл учруулахгүй төгжрэлд яахгүй өөртөө химнэлтэй ингээс ер нь 31,000 төлдөг тий. А би өдөрч ингээд халтуур игээл бужигнуулаад мөргөлдөөл ингээл өстө хүнтэй хэрэлдээ лутаа гаргаад төгжрэлд ингээс ер нь 31,000 төлдөг. Тэгэхэр бос зарим оронд яаж чинь бензин дээр нэг татварын зам ашигласныий болон бусад татваруудыг шингээгээд өгч чинь. Би өөрөө бол машинаараа нэг 10 км явдаг тий. Тэгэхээр бензин баг авж байгаа зүйл шатхуун төлж тий. Тэгэхээр баг татвар төлнө. Машинд ч юм уу тий. А би өдөржин бужигнуулж байгаа юм чинь нэг татвар бензин авах тусам л би татвар нэмэгдээл нь шүү тий надад. Тэгэхээр энэ надад ашиггүй. Ерөөсөө боли би энэ машин. Боли өөр юм юу хийх вэ? Энд тий. За би чинь ямар мэрэгчлэлтэй илээ. За би ийм ойдлч мэрэгчлэлтэй. За тэр ойдлын газар тэгж ажиллая, ингэж ажиллая. Өөрөлд ажлын байр энэ
Улаанбаатар хотод хөдөлгөөнд оролцож байгаа иргэдийн 40% нь жолоочны хөдөлгөөнд оролцож байгаа. Тэгээ бөхөө 40% гэж одоо ярьдаг. Гэтэл альбан бус тоолж шүү. Энэ 40% нь одоо шулуухан хэлэхэд нэг хуваарэ такси эрхлэгчд гэж яриад яах вэ? Зүгээр халтурчд гэдэг хөхгүй. Тэгэхээр тэд нарт ажлын байр байхгүй. Энэ бол ядуурлалтай холбоотой, эдийн засгийн, улс орны эдийн засгийн холбоотой. Тэгэхээр ажлын байр өгөх юм чинь хамгийн хямдхан хямдхан машин авч нэгээс 2 саятай байхад лизингээр нэг прус аваад байна чинь тий. Тэгээд тэрнгөөрөө би өдөртөө ингээд татвар төлөхгүй ингээд амжиргаа ажлын байр байхгүй юм чинь. За баярлалаа. Синегт хамтгаа үзэгчтэй баярлалаа. Асуудал хүндсэн элсэн цага хилцүүлэг үргэлжилж байна. Бид 4-р сарын 15-наас эхлэн нийслэлд авцамын бүтээн байгуулалтын ажил эхлэхтэй холбоотойгоор нийслэлийн удирдлагуудаа санал болгож байгаа. За тэврийн хэрэгслийн улсын дугаараар нэгж 7 хоногт 2 удаа хөтөлбөрт оролцуулахгүй байх асуудлын иргэн тойронд ярилцаж байгаа. За үнэхээр дугаар хязгаарлахгүйгээр өөр бас арга зам байгаа юу байхгүй гэдэг талыг бас иргэн тойронд нь ярилцаж байгаа юм аа. Тэгэхээр өнгөрсөн жилүүдэд ерөнхийдөө гудамж төсөл гээл за улсын төсөөсчдөр ба нийслэлийн төсөөсчдөр уулзууруудын нэвтрэх чадварыг сайжруулсан, замыг өргөтгсөн тийм ээ. Энэ асуудал за мэдээж одоо энэ түгжрэлд авцамын хөдөлгөөнд бас эрэг төхөө авчирсан байх гэж бодож байна. Одоо тэгтээ давхар зам бариад за давхар зам биш гүрэн гарц бариад за уулзуурууда ахиж шинчлээд энэ одоо түгжрэлийг бууруулна гэдэг нэг өнгөрсөн гэж бас олон хүн ярьж байна. Энтэй та санал нийлэх үү? Тэгвэл тэр одоо энийг өнгөрсөн гэж ярьж байгаа хүмүүсээс асуух хэрэгтэй байна. Би бол одоо энэ хийгдэж байгаа юмны төвжирлийг судалгаа хийгээд одоо ч нэг судалгаагүй юм бол хийхэ болцсон. Тэгэхээр судалгаа хийгээд бусад орны төршлгийг тэр нэвтрүүлгээд аа болноо. Ийм тэр хэрэгслийн тоотой байхад энэ замуудын тэг би одоо миний мэдж байгаа юм гэвэл энэ тэр хэрэгсэл юм хүний хамгийн түрүүнд хүний аюул байдлыг тавьдаг бусад орнууд. Хамгийн үнд капитал бол хүн юм аа гэж. Хүний аюул байдлыг хангахын тулд хүний аюул байдлыг хангах гэвэл юу? Энэ одоо гогонч орчигч тэврийн хэрэгслийн хөдөлгөөнийг огтлцуулахгүй байх хэрэгтэй. За тэр тэгш өнцгтөр одоо огтлцуулахгүй байх хэрэгтэй тийм. Тойрог хөдөлгөөн дээр тойрог хөдөлгөөнийхөө давуу хэрэгтэй болгоод ингээд мөрөлдсөн ч гэсэн сүгэлцэж өнгөрөхөөр одоо бүр автэврийн хэрэгслийн түүхэн хөгжил нь хүртэл өөрчлөгдөд энэ машины бампер хүртэл юугаар хийдэг болсон шүү дээ. Хөнгөн цагаан юугаар нөгөө ийм өөрөө хаграад хонхоогоо тэгээ хүнийг дэмтээдгүй ийм чиглэл рүү шилжиж байгаа. Тэр өсөөл энэ төгжрөл мөгжрөл биш тэр машин авна уу явна уу тэгээ одоо тэр нөхцөлийг бүрдүүлж өгөөл ингээл орхих иргэдэг тав тухтай байлгах энэ чиглэл рүү явж байгаа шүү дээ. Тэ? Тэгэхээр одоо энэ мэдээж тодорхой хэмжээнд түрүү хэлээ шүү дээ. Энэ зам баригдсан. Тэр замаар явах хэрэгцээ л нэмэгдээд. Машин л нэмэгдээд байна тийм ээ. Мэдээж тэр зам цайхан голоод одоо тэр одоо надаас асуулт байхгүй намны гүр гэдэг нэг сайхан гүр байх үст. Тэрийг тавиад хэдэн хувь яа гэжсэн. Гэхдээ нэг юм байна. Би сар хэлсэн шүү дээ. 40-оос 65 мянган тэврийн хэрэгсэл импортоор орж ирж байгаа Монгол улсад. Орж ирж байгаа. Эн чинь жоохон нөгөө 2.3-3.4 км замаар нэмэгдэж байгаа. Нөгөө яригдж байгаа гүрэн дээр чинь яах вэ? Яг таг гал бош. Тэр энэ зөриүлэгцэн энэ менежментүүд яваад байгаа болгоч ингэж ойлгож байгаа. Тэгэхээр яг тэр танаа ирээгүй байсан ч очим бол яг энэ талаар бол судалгаагаа ярих байсан. Тэгэхээр үзэгчдээ бас нэг зүйлийг хэлий. Бид бас студидтэй нийслэлийн авцам хөгжлийн газрын орлогч дарга Индра гих албан тушаалтныг өрөөд. За нийслэлчүүдийн өмнө тулгамдаад байгаа энэ хүү төвжрэл гэдэг асуудал. За тэр дундаа энэ бас олон нийтийг бас асуудалд оруулаад байгаа хуваагдуулаад байгаа үгүй тим гэдэг зүйлд оруулаад байгаа энэ гүрэн гарцны асуудлаар бас тодорхой тайлбар авч судалгаа шинжилгээ нь ямар байгаа хизээ яаж эхлэх нь хэдийн хугацаанд зам хаах ингээ асуудлаар бас тайлбар авахыг хүссэн. За өөрөө ирнэ гэж бид нарт бас мэдгэж исэн. За нэвтрүүлэг эхлэх хэдхэн минутын өмнө бас очноо гэж бас хэлж байсан боловч за юугаар бас тодорхой шалтгаан хилэлгүүгээр нэг хөө манай студид бас ирсэнгүү. Тэг уг нь бол нийслэлд бас тулгамдж байгаа утааны араас орох асуудал шүү дээ. Уул нь бас тийм манай синий телевизийг үзэж байгаа үзэгчд бас тодорхой тайлбар өгөөд нийслэлийн бас тодорхой авцамын бас нөхцөл байдлын талаар бас тодорхой тайлбар өгсөн бол зүгээр байсан баг харамсалтай анас тэрээр ирсэнгүй. Та түрүүн тэр нэг зөксөлийн асуудлыг хөндөж явах шиг байсан. Ер нь зөксөлийн асуудлыг шийдвэл төгжрөл буурах за тодорхой хэмжээгээр буурах юм байна. Харин яаж зөксөлийн асуудлаа шийдэх вэ? Тэр ер нь 9 шийдтийн арга байт юм биш үү? Давхар зөксөл барих, тэ төлбөртөө болгох. Ер нь бол ер нь ихэнх юм эдийн засгийн аргаар нь барьцсан тийм бусад орны төршлэй байгаад бол тийм л байт юм биш. Ер нь эдийн засгийн аргаар нь барьцсан. Тэгэл та төрөн сошиал гүүрэн гарцлага яриад байна. Энэ чинь ганцхан гүүрний асуудал хэрэгтэй юм шээ. Одоо энэ Улаанбаатар хотын энэ шугам шүлжээний асуудлууд чинь 30 40 50 жилийн хийгдэг юм шугам шүлжээний асуудал зөндөө. Тэгэд энэ цагдаагийн байгууллага ямар ямаараа холбогдоод байгаа юм бэ гэхээр энд хүний амьнас, эрүүл мэнд, эд хөрөнгөл өргөдөх гээд байгаа.
Одоо ягаад гэвэл тэр ороолын дундах замуудыг богино хэмжээгээр хаагаад чинь хаан уу дүүрэгт хаан, баян зүрэгт хаан тий, Сүхбаатар Чингэлтэй дүүрэгт ингээ хаагаад явчихна. Тэр тэн дээр үйсэн хаалтууд маань энэ хөдөлгөөний нөхцөл байдал чинь бас маш их ачаал болж өгнө. Тэгээд тэн дээрээ бүгдээрээ л байгаад хам бол одоо энэ их одоогор хэн зохицуулж байгаа вэ? За цаг замын цагдаалгаа шүү. Тэр энэ яах вэ? Манай цагдаа нар одоо 12, 13 цаг ажиллаж байгаа. Тэ мэ? Тэгэхэд энэ нэг олон төгсөл болоод бүгдээрээ одоо дугаар хязгаартаа зөвшөөрөхгүй гэх юм байна. Тэгээд тэд нар бүгдээрээ гараад ирэх юм байна. Тэгвэл бүгдээрээ одоо тэгээд тэр нөгөө хаагц хаагцсан замууд дээр очиод очиод тулаад тулаад ингээд бензиний шатаага зогсчих хэвчтэй юу? Эсвэл одоо бид нар тангараа өргөд мөрц зүвсэн өмнөхөө саналаа өргүүлээд чийдвэрийн гаргуулаад тодорхой тодорхой хэмжээгээр хязгаарлаа авчих хэвчтэй юу гэдэг манай иргэд ботгол шүү дээ. Ботгол шүү дээ гэж би ойлгож байна. Тэгэхээр нийслэлийн яг энэ 7 хоногт 2 удаа тэврийн хэрэгслийг улсын дугаараар ангилж хөдөлгөөнд оролцуулахгүй байх шийдвэр бол маш за нийслэлтэй холбоотой бүхэл албан тушаалтнуудаар саналаа хэлж иймэрхүү санал гаргасан байх гэж би бодоод байгаа л та. Мэдээж танаа цагдаа албанаас нийслэлийн цагдаагаас бас хүн орсон байх гэж бодоод байгаа. Тийм, манай хүмүүс бол орсон. Дугаар хязгаарлахгүйгээр өөр арга байхгүй юу? Одоо яг одоо л тулгачаад байна шүү дээ. Энэ хоёр хөвлөр байна тийм үү? Одоор байхгүй. Тийм, энэ үүссэн нөхцөл байдлаа л нөгөө одоо энэ үүсч байгаа нөхцөл байдал байна шүү дээ. Бидний одоо одоо шинээр гүүр барих гэж байгаа ч гэдэг юм уу. Эсвэл энэ одоо дулааны шугам шүлжээнүүдийг солих гэж байгаа. Бүтээн байгуулалтын ажлыг хийх гэж байгаатай холбоотой. Үүссэн нөхцөл байдлаа зохицгдсан арга хэмжээ бид нар авч байгаа байхгүй. Түр хэллээ шүү дээ. Энэ цаг хугацаа энэ үед бүхэл бүтэн ингээл яваад тах асуудал биш шүү дээ. Энийг зохицоор нь шийдэх хэрэгтэй байхгүй. Саний ингээл шийдлүүдийн яриад энэ ч өшөө зөндөө шийдлүүд байгаа шүү дээ. Тэгэхээр зөвхөн дугаар хязгаарлах гэдэг нь үүсэж байгаа энэ нөхцөл байдлыг бид нар тохирсон юм арга хэмжээ авч шүү дээ. Авах гэдэг байхгүй. Тэгвэл авахгүй байвал бид нар төрөний үүссэн нөхцөл байдлыг таач харж байгаа, бич харж байгаа бүгдээр л харж байгаа байхгүй. Тэ мэ? Тэгэхээр би энд мэдээд ганцаараа мэдээд байгаа хэлээд байгаа биш шүү дээ. Ямар нөхцөл байдал болох нь ойлгомжтой байхгүй. Одоо Сүхбаатар дүүргийн цэцэг төвийн тэр хавийн уул зэрэг ингээд хайл та тийм ээ. Тэгвэл одоо аль аль төрлийн замууд нь яаж ачаал авах бол тэгээ бид нэр бүгдээрээ машина унаа явна. Өөр ядаа яг үу одоо болох болоо тийм ингээд ботхоор хэцүү байгаа шүү дээ. Гэтэл янз янзын одоо хөдөлгөөний зохион байгуулалт аргууд байж л байгаа л да. Одоо урсгал чиглэлийн өөрчлөгч юм уу тийм одоо нэг чиг хөдөлгөөнд оруулаад ингээд зохион болохоор манай замын бүтц фигурудаас болтгоо янз янзын юм байдаг. Тэрнээс болоод эрх зүйн зохицуулалтгүй юм зохион байгуулалтыг бид нар дураараа хийх юм бол ёстой төрөний нэг өөлчийн аманд орно шүү дээ. Энэ нөхөр одоо их зүүн зохицуулт үеийн юм ийм төвчлөөс болж хийгээд тэрнээс нь бие мөргөлдөд манай хүүхд нас орчлоо энийг авч шаранд хийгсэн л юм болох байх. Тэгэхээр одоо яг их зүүн дагуу явдж байгаа юмнууд нь л юм. Тэгэхээр энэний ганц юм хэлэхэд цагдаагийн байгууллага бол хүчин төгөлдөр байгаа хуулийг хэрэгжилтэнд нь хяналт тавьж ажилладаг байх бол. Тэрнээс бол одоо тэг саналаа өгнө. Тэ? Яг тэгжлэх хуулийн дагуу л ажиллаж байгаа. За баярлалаа. Тэгэхээр би хуульчаас асуумаар байна. За таны түрүүн хэлснээр бол яг уу энэ нийслэлээс гаргасан тогтоол шийдвэр нь бол яа за үнцүүлдэг харшилж байгаа юм байна. Хүний өмчөд за халдсан асуудал болсон юм байна. За хэрвээ энийг хуулиар зохицуулах бол улсын их хурлал энийг хуульч өгч ёстой юм байна гэсэн асуудал хүндсэн. А би таны хуульчны хувьд бас олон улсын ч юм уу бусад улс орны бас тодорхой хууль тогтоомжууд яг энэ автцамтай холбоотойгоор судалж харсан болов уу гэж найдаж байна. Олон улсад яг энэ автцамын хөдөлгөөнийг зохицуулсан хууль дүрмэнд нь яг ямар туршлага байт юм бэл яад юм бэл? За үүнийг ярихаас өмнө би түрүүн бүхэд торон даяа ярьсантай нэг юм илжи гэж бодож байна. Тэр иргэдийн манай соёл тий замын хөдөлгөөнд орсож байгаа соёл гэдэг асуудал бол маш муу болсон. Эндээ бол 100% санал нэг байна. Зүгээр нэг хоорондоо гэрлэн төхөөр орохоос болоод хоорондоо хэрэлддэг, тэгээ хараадаг, энэ зүгтдэг. Тэний асуудлаас юм бол өөрөө өөртөө л стресс ол бухимдал үүсгэж тийм ч зэн замын хөдөлгөөнд оролцох соёл гэдэг үйл нэгсэнд бас нэг талаас хийх хэрэгтэй маш том ажил цогцонгийн өрлөлтөөс. За хоёрдугаар хэсэгт нь болохоор манай монголчуудад нэг төрлийн нийслэлийн иргэдэг хараад тахад нэгсэнд өөрөө нийтийн ашиг сонирхол хэсэл хувийн ашиг сонирхол арай илүү тавьсан болов уу гэж хараадддаг. Бийл болж байвал бус нь яах гэсэн байгаа хараадддаг. Тийм ч тэр үгднээсээ болоод энэ өөрийнхөө л амийн хувийн асуудлыг шийдэх юм яавдаг. Тийм ч хэрвээ нөгөө талаас хэрвээ би энэ чинь чи дугаараа хязгаарлалттай өдөр би өөрөө гарч яваад төвд нэг машинаар төвдөл нэмжээ гэдгийг ойлгоод машин олохгүй байх юм бол нэг машинс дугаараа орохгүй байх. Тэгтэл өнөөдөр нэг төдөр өнөөдөр 3 төдөр машин явах цагт 3 8 доо төгсөн машин явж л байгаа байхгүй. Тэгээд сайхан нэг маргаа өвслээ штэ. Тэрнээс нь болоод яг энэ дэр зөрчлийн тухайд залт байгаа мó юу гэд. Тийм бас тэгээд тэр шүүгээр шийдэгцэн үгүй нэг иргэн бас тийм яваадсан. Тийм ийм үг асуудал үүсээд ер нь нэг ирийн тангичгүй л өөр нь явах юм бол бид нар тарахсан хуулийн үндэс байхгүй мэнэгээр яваад байгаа хэрэг.
Тийм ч бас би бол энэ иргэдийн соёл гэдэг үгээр маш анхаарах хэрэгтэй. Энэ дээр бас хонгийн өр хүүднээс нь иргэдэд өөрөө ч хөдөлмөртэй байх хэрэгтэй. Нийгэм хөгжиж байгаа хэрэг. Тэрс маань цахим хөдөлжэй хөгжиж байгаа хэрэг. Иргэд өөрөөсөө юм асан ахын уурцлал ёстой байхаа гэж бодож байна. За дараагийн асуудал нь болохоор мэдээж энэ замын хөгжрөл энэ замын зохион байгуулалт дэд хэсгийн асуудлыг бол хийх ёстой байгуулалт иргэн өөр юм биш. Төрийн одоо бидний сонгоцоод байгаа шийдвэр гаргах этгээдүүд өөрсдөө. Тийм ч замын энэ төгжил болоод байгаа асуудал замын дэд хэсгийн асуудлыг л бурууг л нэгтгэж иргэдээс юм биш. Төр өөрөөсөө хайх хэрэгтэй гэж бодож байна. Тэр зөв маань төрийн цогшилтанд энэ ажлыг хийж байгаа хүмүүс. Тэгээд дээр нь шийдвэр гаргах хүмүүс. Эдгээр өөрсдөө их л буруугаа тэндээс нь оновтой шийдэл гаргах хэрэгтэй байх гэж байна. За сүүлийн асуудал нь болохоор гадаад орны төвчлөг байна л да. Би их төр дараа хитэнд яваа санал нэг байна. Тэр юу байх гэхээр бид нийтийн тэр миний ойлгож байгаа бол төлхөө хөгжүүлэх хэрэгтэй. Тэр лугаа их бас менежмент хийх хэрэгтэй байх гэж бодож байна. Мэдээж одоо өнөөгийн нөхцөл байдал юм лаптуусан тухай ороод зүгээр нэгдүгээр орчны асуудал тухайн тэрээс жолооч явж байгаа жолоочийн асуудал гээл зөндөө асуудал байна л да. За миний хувьд л бас Европын орон Австри улсаас бас сурч амжиж байсан. Тэр орны хуулийг ер нь Австри зөвлөдгөө герман бус орнуудыг очиж үз ажиглаад байхад бол ер нь бол нийтийн тээвэр нь маш өндөр хөгжсөн. Нийтийн тээвэр гэдэгт нь зөвхөн миний манайх автобус гэж ойлгож болохгүй. Метро байна, трамвай байна. Одоо энэгээр одоо бидний юугаар бол галт тэрэгний юугаар явдаг юу байна. Тэгээд дээрэс нь автомашин байна. Тэгээд дээрэс нь одоо энэ ундууд байгаа асуудал. Ундууд бол нийтийн тээвэр харалцдаг. Тэгсэндээ нийтийн бүх механизм одоо өөрөөсөө хийх хэрэгтэй төрийн бодлогод нийтийн тээвэр анхаарч. Тэнгүүтээ одоо Австрийн албаны ерөнхийлөгч нэрлөөр нийтийн тээвэр явж байна шүү дээ. Метрогоор явж. Манайх ч одоо 2010 онд метротой олно гэж албан тушаалтууд нь ярьж байсан шүү дээ. Тэр юугаан дагаад бол чи нодод байгаа бол энэ дагаад нодод байгаа зам хийх хэрэгтэй. А метроны асуудал хийж байгаа бол тэр метроны замын асуудал хийх хэрэгтэй. Тэнгүүд нь хараад байхад бол миний ойлцоогоор бол тухайн автомашины тоон хэдрэгийг ихчсэн. Тухайн тээврийн өдөрт оролцож байгаа бол 10-20% хэтэрдэг байх гэж байна. Тэгсэн мөртлөө тээврийн хөрөлтөөр оролцохдоо маш аюултай оролцдог. Нэгэн доош хоорондоо тэр нэг төмөр замын уур тавьсан байгаа бол тэр замаараа л явж байгаа шүү дээ. Тэтэл тэр замаар айдлах автомашин баруун гарч ирж байгаасан тэр энд хоорондоо ойлгоцоод ирэгцсэн байгаа хөөхгүй. Гэрэлэн тохиолдож тохиогооч. Тэ гайхаад дий. Тэ энэ чинь би Австрийн хүмүүс. Та нар яагаад энэ замын хөдөлгөөний төвчлөгийг гарахгүй байгаа юм бэ? Яагаад энэ чинь бага байгаа юм бэ гэж. Бид нэг тууд хойлж руу шансагддаг. Хоёрдугаар бидний өөртөг нь энэ соёл өөрөө энэ хөгжөд. Тийм олон хүчин гол хүчин зүйл байдаг учраас бид өөрөө энэ соёлтой оролцсон юм а. Чи гацаар гацсан юм байна. Би улаан гэрлээр орчлоо орчиж байгаа. Тэнгүүд тэр зам дээр явж байгаа юм шүү тэр олоос очиж зогсож байгаа хөө 50-100 метрийн цаа. Намаа гараас ихэд. Гарцуу газар явж гарчлаа би. Тэгтэл бас ятлан тэр юм дээр зогсож байгаа хөө. Тэгээ өөрснөө улаан гэрлээр гарна уу өөр дүмжиж байгаа өөрсдөө бүр миний буруу гэдээ гадар. Манайхан юм бол хэзээж миний буруу цухтагаар алах бол. Эсвэл өмнөөс зам зэтэр хэрэлдэг. Тийм л юутай. Тийм ч төвжирлийн асуудал гэдэг яриад байгаа төр тэр одоо солонгос молонгос босоод орно ингээд хагаад тахаа тий. Одоо энэ томоохон удлаа гэдэг үүдэр шүү дээ тий. Одоо та бүхэн харж л байгаа. Сургуулийн автобус гэдэг юм төгөлдөрч айгүй сайн хөгжүүлсэн бол бод байга. Тэр хүүхд төргөж өгч байгаа асуудлууд дээр төвжирлийн ямар үеүүд нь оргил цагууд нь гэдээр байна танаар ажиглаа. Дээрээс нэмээд энэ захууд амарсан өдөр Улаанбаатар хот ямар болтгоо. Тий. Тэгээ дээрэс нь нийтийн тэмэр ингэж байгаа. Тэгээ дээрэс нь одоо ахад нэг мөлөд энэ боооны асуудал ба шүү. Энэ 40 үлээ нөгөө юуны гүрний тэнцээ нөгөө ачааллаа ачаага буулгадаг тий. Бараг одоо нэг дуу хараад сафаргийн тэр чинь төв болчихлоо шүү. Тэнд ингээл хамаг юм болоод тэндээс хамаг юм тэрвэрлэгдэл тараа явж дээ. Гэхдээ энэ миний хүртэл хотоос гаргах юм уу тий. Логистикуудыг хотын гадна байрлуулах. Тэгээд энэ хитэн захуудаа шөнийн өдрийн болгох. Одоо шөнө үгдгийн 22 цагаас хойш дээр ажилгүй хүмүүс одоо гэртээ сайхан юу ч хийдэг үед хүмүүс бол яадаг юм ба 23 цаг тэр юугаар ороод захаар ороод явж л байгаа л дээ. Тийм үстэ. Бид нар ч гэсэн өдөр ямарч захмах орох давгүй байгаа юм чинь шүн сайхан чөлөө цаваараа захаар орё л та. Тэгээд тэр шүрний 22-оос өглөөний 6 цаг захаа тоо заавал энэ дотор бужигнах л ёстой юм бол. А тэгэл одоо бид нарын зах амарсан өдөр хөдөлгөөний нөхцөлөд ямар болдог вэ? Та нар бүгдээрээ л мэдчихв. Тэгвэл энэ бас биднэрт гацнаут бол байна. 500 мянга гола хөдөлгөөнд орцох. Тийм ээ. Энэ олон. Хэдийг надад хамаагүй ч гэсэн одоо эзэд нь уурлахгүй л үү. Энэ захуудын хотоос гаргаад ч юм уу те энэ 100 айл динжим ёо динжим юм одоо энэ нөгөө наран туул энэ хар хорим. Тэгээд дээрэс нь нэмээд энэ сургуулууд та бүхэн хараарай. Сургууль амарсан үед та бүхний явдаг замын ачаал ямар хөөр буурсан юм гэдгийг надад хэлэхдээ бүгд харж байгаа. Ер нь эрс харагддаг шүү тийм ээ. Тэгэхээр энэ сургуулиудын тэр нөгөө одоо ерөнхий улсын хуулиар бол 10 хүртэл насны хүүхдгээ байж байгаа. Гэхдээ хүүхд бол 14-5 хүртэл нь бол тоцсор зүг зүв гэж ойлгож байгаа. Тэгэх юм бол энэ Монгол улсад байж байгаа
энэ олон 200 хэдэн Улаанбаатар хотод байж байгаа 200 хэдэн сургуулийн тэр олон сурагчдыг бид нэр хүүхдийн хатуурсаар тээвэрлэж ирэх юм бол тэр хүүхд тээврийн хэрэгслэрч очиж хөргөгдөж байгаа нөхцөл байдлуудыг бид нар байхгүй болох юм бол тэр зам дээр байсан ачаад тэр хатуурс руу л орно гэсэн. Хамгийн гол нь тэр автобусныхаа жолоочийг бид нэр мэрэгшсэн сахилаг хариуцлагатай хизээч одоо шүн 8 цагаас илүү унтдаг арих удаа хүмээр л тонгох ёстой болж байгаа. Тэгээ энэ ингэ асуудлууд ингэж хэцлээд ирэх юм бол Улаанбаатар хот үнэхээр юм асуудал хэдий буруу төлөв төчний юм юм толсон ч гэсэн болохгүй юм бол байхгүй шүү. Янзлал болох байхгүй. Тэгээ энэ зэрэг арга байна л та. За танд баярлалаа. Тэгэхээр яг уу иргэд бол энэ нийслэлийн удирдлагын зүгээс санал болгоод байгаа хоёр хэлбэрийг хоёулаг нь дэмжихгүй юм байна. Тэгэхээр одоо гүрэн гарцаа барих юм уу барихгүй юм гэдэг асуудал гарч ирнэ. Дугаарын хязгаарлалтаас гадна маш богино хугацаанд за энэ зундаач юм уу авч хэрэгжүүлэх таны хар яг ямар гарц гаргалгаа байна вэ? Зөндөө шүү дээ. За. Жишээлбэл түгээлтийн үйлчлэгээ гэдэг нь шүү дээ. Түгээлтийн үйлчлэгээ чинь юм байна. Улаанбаатар хотод өглөө 9 цагаас 11 цагийн хооронд хөдөлгөөний 5% эзэлдэг. Тэр нь 12 цагаас 15 цаг болонго 7% бол явчихдаг. Нэг түгээлтийн машин нэгдүгээр игнэн зогсоод арчаа бараагаа буулгахад тэр орчны хөдөлгөөнийг 35% сааруулдаг гэсэн юм тоо байж байгаа. Энийг түгээлтийн үйлчлэгийг ажлын бус цагаар хийчихвэл энэ тоонууд эргээр нөлөөлөд эхлэх байхгүй. Тэгэнгүүтээ үр дүн бас нөгөө түгээлтийн компаниудад ашигтай. Тэдний нөгөө дугаарын хязгаарлалтаар явдггүй байсан машинууд бүгд ажиллаад эхлэн яваад эхлэнэ. Тэгэхээр тэр компанид аюул ашигтай. А тэгээ замын хөдөлгөөнд оролцох энэ юу нөхцөл байдал одоо тэд нар таатай болно гэсэн үг байхгүй. Өөрөлдвөл тэр том том одоо бид нар амбарууд гэж ярьдаг шүү дээ. Тэд нар чинь төгжрөлгүй шөндөө явахаар бензин баг өрөх байхгүй. Айгүй эерэг тийм ашигтай. За өөр юу ээж вэ? Одоо жишээлбэл зах руу орж гарч байгаа энэ юу хөдөө орон нутгаас ирж байгаа баг дунд том ачааны оврын автомашинууд шүү дээ. Эдгээр их зөвхөн Нарантуулаас ихэ 500-аас 600 машин. Энэ чинь хилбэлцтэй гэдэг баяр ёслол гэдэг. Тэнгүүдээ сүүлийн замын цагдаагийн хийсэн судалгаа байсан уу тий? А манай ассоциацийн өнгөрсөн жилийн судалгаа гэдгийг 500-аас 600 машин хилбэлцэл нь 45-аас 50 машин өөрөөр нэмэгдэж хасагддаг. Тэгэхээр энэ машинууд одоо тэндээс гарах өглөө орой тэр хотын хөдөлгөөнд орж гарахад бол чөлөөтэй явж байгаа байхгүй төгжрэл үүсгэе явж байгаа. А энийг жишээлбэл хөдөлгөөн эхлэхээс өмнө гаргаад хотоос гаргаад хөдөлгөөн эхлэхээс өмнө оруулаад ингээд явчвал пүнкэлс ирч нөгөө нэг зах руу ингээд зах орчин бүгдлэрдэг тэр хотын хөдөлгөөн ямар байдгүй тэр бүгд чинь ингээд шийдэгдээ явчна. Гэх мэтэл яг энэ үеэр ингээд авах арга хэмжээнүүд байж байгаа. Миний бодлоор бол яг зүгээр эднэр мэдж байгаа байлгүй дээ төрийн байгууллагын аль багч нар төвжирлийн энэ гүрэн гарсны асуудал яригдал эхлэнгүүл дугуй зам юм уу энэ явган ууныхаа замыг жилийн өмнөөс бэлдээд эхлэх байсан байхгүй хүмүүсийн хувьд ядаж зуны дулаан үйлрэлд ундаг дугуйтайгаа яваа эсвэл ойрхон газар ингээд машин унах шаардлагагүй би буугаад ингээд алхахад тэр зам очиод би явж байгаад нэг шом мөрөгчхөөргүй тий ийм мөрөх шонгол зүйл биш энийг ингээд урьчлаад ингээд бэлдээд хийсэн бол ер нь одоо тавчхандаа ингээд үгнээд хэлэхэд бид нар тодорхой хугацааны дараа өнцөөх хэдэн жилийн дараа энэ байдлыг хараад бид нар өөрсдийг шоолно. Яг гэвэл бид нар бүгд автомашины зөв хэрэглээ сурчна. Цөөхөн жилийн дараа бид нар машин гэдэг чинь ийм хэрэггүй юм байсан гэдгийг мэдрээд өөрсдийгөө шоолно. Одоо засж байгаа энэ хотын төвийн энэ автомашин зориулаад байгаа энэ бүгд чинь явган хүнд зориулагдсан амралт зугаалгын талбай талбар болно энэ бол. Тэгэнгүү тэрэндээ бид нар ногоон зоно хааж өгөнгүүд ийшээ орох юм бол та өндөр татвар төл эсвэл бити ор. Ингэнгүүд хүмүүс хүлэн зөвшөөрдөг болно. Өөрөөр хэлбэл шууд дугаарын хязгаарлалт гэдэг ч юм уу үндсэн хуулийн тэр бусад суур үндсэн эрхүүдээ яриад байна шүү дээ. Тэр эрхүүд чинь тэнд хэрэгжээд эхэлнэ. Тэгэхээр энэ бол бид нар ингээл тооцоол хийгээл бусад улс орныхыг ингээд судлаад үзээд одоо маш их олон орноор бид нар явж ийн л да. Ингээд үзээд хахад бидний нэг ирээдүйн нэг тэмэрхүү байдлаар л харагдаж байна. Тун удахгүй. Гэхдээ энэ бол иргэд ингэж асууж үзэгчд маань ингэж асууж байна. Захууд бүх захуудыг за сургуулийг төрийн байгууллагуудыг хотоос бүгдийг нь гаргахчвал төвжирэл хідүүгээр буурах вэ? Ийм судалгаа байдгүй гэж асууж байна. Тоо байдаг юм би санахгүй байна. Төдөө үн автобусаар, төдөө үн машинаар, төдөө үн явган, төдөө үн ингээд ийм тоо байдаг юм. Замын цагдаг альтан дээр ийм тоо байдаг уу? Ийм судалгаа. Хідүү буурах уу? Наад талын хэлхэж. Манай ассоциац дээр ийм тоо байдаг юм. Би зүгээр энэ тоонуудыг цээжээр мэдэхгүй байна. Байдаг юм. Нэг 17, 20 мянга гэсэн ийм тоонууд байгаа.
Тэгээд тэнд чинь нэг сургуулийн автобусаар хэд явдгөө, төрийн албаагч хэдүү, цэцэрлэгийн яслийн хүмүүс хэдүү гэдэг тоонууд. Тэр болгоно нэгэ цэжлэгдэхгүй. За баярлаа. Тэг тодорхой хэмжээгээр буурх нь бол тодорхой шин. Тэр бол мэддэхүүц болох уу? Бид нарт мэддэхүүц буурна. Энэ бол бүр туулийн тодорхой асуудал шүү дээ. Сайн хэллээ шүү дээ бид нар ингээд хүүхдийн автобус яваад эхлэвэл энэ цахуутыг ингээд гаргаад эхлэвэл тий ямар нөхцөл байдлаа. Ганцхан наран туул ингээд аврахад бид нар ч бүр одоо аргаа ороод наран туул тэр өгөөмөр энэ тэр нэг өдөр амардаг гэсний хүртэл өөр өөр өдрүүд хүртэл амраач ингэж цохон байгуулдаг шүү дээ. Иргэд ингэж хэлж байгаа юм л да. За бид нар тэр 2 хоног чинь дугаарыг хязгаарлалт чи явъя. Ингээд зогсёоч гэдэг юм машинаасаа ингээд бууя. Боли бид нар хүүхдээ төрөөдгөл сургуульд нь юм уу цэцэрлэгт нь хөргөж зам чин хаана. Үнэхээр тийм байхгүй. Явж идэл гарц чин хаана байхгүй. За явгууны замаар явж идэл гинт бордюрбок гэдэг доош унчдээ. Сүүл үед харин тэгшилсэн тий нөгөө налуу болсон. Ийм юмнууд ээж. Тэрний оронд бид нар түгжрээд бензин ахиух хийгээд кондишн асаагаад хүүхдүүдтэйгээ ингээд нэг цагаа зохицуулаад ингээд түгжрэхээс өөр зам үгүй гэж байна. Энэ бол яг бодит үнэн. Бид нар нөхцөл байдлыг бүрдүүлээг байж шууд ингээд нотрохлох бол зүсчил таарна. Ямар ч улс оронд ингээд хөдөлгөөний шууд хязгаарлагддаг тий. Ийм тохиолдлууд байна. Гэхдээ богино хугацаанд. А тэрнээс ингээд бүр ингээд шууд хязгаарлагддаг биш. А тэр улсууд яадаг вэ гэхээр ямар нэгэн байдлаар автомашин унах нь ашиггүй юм байна гэсэн ийм л юмнуудыг ингээд тоглолт хийгээл ингээд нөхцөл байдлыг бүрдүүлэл менеж хийгээл явцдаг байна. Тийм. За бидний ярилцах хугацаа дуусч байна. Би зочдтой бас нэг минутыг олохыг хүсэж байна. Та бүхэн бас яг энэ төвжилттэй холбоотой зүйлээр өөрсдийнхөө бас пайр сурыг магадгүй би асуугаагүй байж магадгүй тийм ээ ийм зүйл хэлчихье гэсэн бодол үүж магадгүй. Би доктор танаас эхэлмээр. Би ерөнхийдөө юмнуудаа ярьцсан. Зүгээр товчхондоо хэлэхэд нийслэлийн удирдлагаас тэр зарим нэг одоо яаралтай хэрэгжүүлэх ийм үйл ажиллагаануудыг төлөвлөж байгаа юмнууд бол байдгийн байлаа. А тэд нэр хэрэгжээд эхлэх юм бол өөрийн чинь саяны асууж ирсэн энэ хугацаанд богино хугацаанд бид нар яах вэ гэсэн энэ шийдлүүд гараад явчихна гэж бодож байгаа. Тэр бол нөлөөлнө. Ингээл нэг 4-5 үйл ажиллагааг ингээл хийхэд л ерөөсөө тодорхой хэмжээгээр нөлөөлөл явчихна. Эдрийг харин иргэд тэрэн дээр ингээд зүгээр яг одоо манай хуульчин ярьснаар ингээд яалтчгүй ингээд үндсэн эрхийн зөрчичөөгүй зүгээр нэг цагийн ийм зохион байгуулалт хийж байгаа ч юм уу эсвэл ажлын зохион байгуулалт хийж байгаа хүний үндсэн эрхийг зөрчихгүй тийм хаалтууд хориглолтууд хийж байгаа тохиолдол бол иргэд төвчээртэй байх л хэрэгтэй. За баярлалаа. За таны санал юу вэ? Маш товчхон. Тийм ярьсан шүү дээ. Одоо өөр одоо надад ярьчлах юм бол энэ Монгол улсын бүтээн байгуулалт энэ гарч байгаа зөрчлийн тухай хууль, энэ замын хөдөлгөөний аюулгүйдлийн тухай хууль, замын хөдөлгөөний дүрэм гэдэг чинь бүгдээрээ иргэн таны эрхийг хамгаалах гэж гарсан зүйл. Тэгвэл энэ цагдаагийн бүтц зүйлс аль багч бид нэр та бүхний эрүүл мэндийн банаанд л зөрчих. Тийм. За баярлалаа. За та ямар саналтай? За миний хувьд л одоо альва нэгэн захиргааны шийдвэр үйл ажиллагаа захиргааны гаргаж байгаа шийдвэрүүд ямар хууль нээх хэвтэй. За хамгийн сүүлд 2016 онд манайх захиргааны ерөнхий хуультай болсон. Энэ бол маш том төвшил. Энэ захиргааны ерөнхий хуулиар бол ерөн захиргааны байгууллагын шийдвэр гаргахтаа юу гүнзгий яаж шийдвэр гаргах ёстой гэдгийг бол нэгэн тухай хууль зүйн үндэслэл нь хийгээд өгсөн. Харин одоогийн яг хууль хэрэгжээд л 2 жил болж байна л да. Тэгээ яг төрийн байгууллагад тодорхой хэмжээ хэрэгжилж байгаа энэ захиргааны ерөнхий хуулийн ач холбогдол түүнээс гарах үр дагаврыг бол сайн ойлгоогүй шиг харагдаад байна. Тийм ч бас альва гарч байгаа шийдвэр үйлдлийн төрийн захиргааны байгууллагад тэгээ албаах түүнээс гарах шийдвэрт нөлөөлөхэд албан тушаалт нөлөөлөхэд энэ захиргааны ерөнхий хууль гэдэг юм аа сайн ойлгоорой ойлгоорой хуулаа мэдэрээ л гэдэг нь зөв юм гаргаарай. Хоёрдугаарт мэдээж өнөөгийн нөхцөл байдал дээр хэлэхэд яг өнөөдрийн байдлаар бол маргааш хэд замын хөдөлгөөний төвчлэл арилжчихгүй. Тийм ч бас жолооч нартай хандаж хэлэхэд бол соёлтой оролцоорой. Айл болох одоо цөрийн албаах зүгээс замын цагата нөгөө талаас оролцож ирнэ. Би бинийгээ бүхэмдүүлэхгүй үднээс бол соёлтой оролцоорой гэж хэлээ да. За баярлалаа та бүхэнд өргөдөө ирсэнд баярлалаа. За ямар таа ч энэ тэмцээний хэрэгслийн улсын дугаар нь ангилж замын хөдөлгөөнд оролцуулах асуудлаар бид иргэн тойронд ярьлаа. За мэдээж сэтгэл байгаад зүтгэвэл за тэмцээний хэрэгслийн улсын дугаараар нь ангилж хөдөлгөөнд оролцуулахгүйгээр замын төвчлээс бас гарах боломж болцоо бидэрт байгаа юм байна. За хамгийн гол нь иргэд бид жолооч бид бас сэтгхүүдээ бас анхаарах хэрэгтэй. Хүлээцтэй хандах ёстой юм байна. За тэгээд өргөдөж ирсэн та бүхэнд маш их баярлалаа.
хүрэлцэн ирсэн зочтой бас төгсгөлт нь дахин танилцуулъя. Тэгэхээр замын цагдаа галдны уртлын сэргийлэх олон нийтэд харилцах хилцээний дарга хурандаа бүхэт өргөдөө ирсэн. Танд баярлалаа. Хуульч Батмөнх өргөдөө ирсэн. Танд баярлалаа. Байр суурь илэрхийлсэн. Мөн ац замын хөдөлгөөний аюулгүй байдлын ассоциацийн тэргүүн нэгтөр өргөдөө ирсэн. Танд баярлалаа. Гарц гаргалгаа ямар байна? Олон улсын дуршлаг ямар байна гэдэг бас жижигэн ч гэсэн бас гарц гаргалгаа хэллээ тийм ээ. Маш их баярлалаа. Шийдэл бол байна. За тэр тодорхой болсон. Шийдэл байгаа юм байна. За ямар ч байсан зүтгэх хэрэгтэй юм байна. Энэ шийдлийг олж харах хэрэгтэй юм байна. За хамтаа хүлээж авсан үзэгчдэд баярлалаа. Дараагийнхаа дугаараар эргэж уулзтлаа. Баярлалаа.